Tracks today. Миний бодлууд үл шиг хорон цуглаад тэнгэрт өрсөн ч бороо болон орохгүй. Хэний ч мэдэхгүй газар ганцаар суугаад өглөө болтол үлдээ гэртээ орохгүй. Намайг чи мэдэхгүй байж надад юу хэлэх гэ. Муудгалын далай чи сэлүүргүй яаж сэлэх гэ. Ганцаараа байх нь сайхан гэж хэлсэн ч өөрөө гайхан. Ямар новшин болоод байгааг мэдэхгүй байх нь сайхан. Миний хамгийн дуртай мэдрэмж өөрийгөө үзэн ядах. Мөнгөний араас биш мэдрэмж ихээ араас үхэн хадах. Энэ ч надад нэг хүчин дандаа ч өгөөч өгөөс яг нөгөө би өгөө чи явсаар үхэх гээд байна. Тийм ээ, би үхэх гээд байна. Миний хэлгүй бүгдийг харан зүхэх гээд байна. Тийм ээ, би үхэх гээд байна. Миний найдвар болсон сүүлийн гэрэл мөхөх гээд байна. Purchase your tracks today. Миний бодлууд үл шиг хорон цуглаад тэнгэрт өрсөн ч бороо болон орохгүй. Хэний ч мэдэхгүй газар ганцаар суугаад өглөө болтол үлдээ гэртээ орохгүй. Надад толгойноос аваач дээ, зүгээр л хаяач дээ гэж хэлэх амархан. Пизда болдоггүй юм, болдоггүй юм билээ. Нэгэн сэв суусан бол анхны шигээ хэзээ ч болохгүй. Уг шиг минь явцгүй бас уртартай амьдрал маа. Учир нь олдохгүй нухацны хамтрал шай. Зурсгүй жаргал дунд хэсэгхэн зовлон амтай гэж хэлээд нэг л өдөр бид бүгдээрээ дуусах чамтай. Дуусах чамтай. Purchase your tracks today. Миний бодлууд үл шиг хуран цуглаад тэнгэрт өрсөн ч бороо болон орохгүй. Хэний ч мэдэхгүй газар ганцаар суугаад өглөө болтол үлдээ гэртээ орохгүй. Нэг л өдөр үхээд дуусах амьдрал хичээх хэрэг байна уу надад дийлэж. Надтай надгүй хорвоо иргэдгээрээ иргэнэ. Өгүүлж захиад нэг хавар цэцгэс дэлгэрнэ..